За, хай, өнөөдөр 99 night тоглох боллоо. Гэтэ манай үзэгчтэй тоглоно. Манай үзэгч 99 night тоглохыг гуйж ийн гэдэг харна. Тоглох. Тэр бүр штэ. Roblox дээр надтай бүр найз болсон зөө. За, хаана хаана хаана? Хажуу хаана төрөөд харагдахгүй л байна да. Манай найз орсон болов уу? За, нэг харъя заа манайхаа ёо. Анх удаа үзэгчтэйгээ тоглох гэж байна. Орохгүй байх та. Ice Power орооч ээ. Ice Power 36 орохгүй мөө? Би чамайг орохыг хүлээдэг шүү дээ. За, тэгээд оръё доо, оръё доо, оръё доо. Секс ч өдөр болсон биш. <gasps> Ice Power, Ice Power, yes bro. Сайн уу bro? Юу вэ? Энэ бүр монгол хүн гээд одоо. За, май. За, чи бас өтөв тавингууд хүлээж байгаарай Ice Power. За. За, Ice Power. Анх удаа л үзэгчтэйгээ бичлэг хийчихдэг гэхээр довдлоод ах юм аа. Гэ миний хэрэг яаж тийм өөр долоо болцсон юм бэ? Өө, манай хүн ийм ч юм биш. Йоо, надаас сайн биш дээ. 99 тоглоё, 99 тоглоё гэж ах нь гайхаад исэн юм аа. Үсэгсэн болцох. Давхар. Нүүрсэн манай хүн ямар ч авсан авсан л юм бэ. Юу зөндөх нүүрс шүү дээ, авчи. Аваад галандаа хийчих. Нэг ус юу болох вэ? За, манайхаан би өөрийнхөө бол дандаа л бичлэг хийхдээ шүү дээ. Дандаа л яадаг гэсэн гэж чинь level 5 заавал хүргэдэг байсан. За. Ice Bacor минь хоёр одоо хэдэн өдөр амьдрах вэ? Аа? Чамд бандаж байгаа биз дээ. За. Ice Bacor минь. Тэгээ сайн тоглолтын штэ. Дэмждэг шүү л гэдээсэн. No, ари ингэж байх юм уу манайхаан? Учрыг нь хэлээд өгч манайхаан. Яавал ингэж байгаа юм? Гурвыг гаргана. Гурвыг нь хий. Тэгээд map барина. Map барьлаа. За. Оо, манай за. Йоо, энэ чоног гийг харахгүй зайр болгоч. Үзэгчдийнхээ өмнө ийм амар өгчүүлээр ичмээр хэрэг үсттэй манайхаан. Бэндаж. Юу юм? Манай найз хүүхдээ аварч байгаа юм шүү дээ. Тэ яасан зоригтой юм бэ bro? Яасан зоригтой хүүхдээ? Орой болсон штэ. Level ер нь би level би 4 хүргэнэ заавал. Харж. Надаа бүр 5 хүрэж исэн удаа ч байгаа шүү. Level 6 хүрэж исэн хүн байна уу? Тэгэд ганцхан мод хүүхд аварцсан. Хүүхд аварцсан байдгүй дээ. This сайн байна, bro. Сайн байна, brother. Йоо. Би бас энийг дуурайгаад бас эдрийг алаад тэр юуг нь олно. Азтай бол эхний юунд таарчих байсан юм да. Азгүй болохоор таарсангүй л дээ. Уул нь би map 4 хүрчихвэл би бүр баахан юмтай явд юм та. Өө дээ азтай шүү. Найздаа нэг бэлгэлт юм уу? Bro. Bro, аваад ирсэн шүү. Bro, аваад ирсэн. Аваад ирсэн шүү. Bro, аваад ирсэн. Bunny foot аваад ирлээ. Мач. Йоо, энэ найзтай угаас найзлахыг хүсэх юм бэ нөө. Окей, окей. Би мэдээд шууд л за чи эхэл. Ма миний элч. Good axe. Ер нь би хүүхдтэйгээ чигрээ аваад авдар ухнаа. За манайхаан би бас баг зэрэг ханиад үзсэн шүү. Нүц тэр яах вэ? Гэр лүүгээ буцаж явахдаа тэнд бүх махыг авч унаа. Хэрвээ энэ хүмүүс таарахгүй бол хүмүүс таарахгүй. Нөө good axe авсан нь буруу болчихсон биз дээ. Гэрэл авдаг гэж. Йоо би яад идчих. Store дээр нь дарахын оронд Eat дээр дарчихлаа. За очие да. Өрөөгөө очие да. За чамайг авчиад одоо тэгж явъя. Би их манай гай чинь бас YouTuber-уудыг дуурайгаад байгаа юм шүү. Бүр хай сайгуун гэж явж маваал. YouTube руу тэгдэж шít. Ингээл нэг аймар аймар хол ингээл дэлхийгээр тойрж юм шиг. Level 100 хүрч. Бас 100 хүргэлгүй л яах вэ? Найзыгаа олсон авдрууд би явж ухнаа. Оо гоё. Нэр тэр яах вэ? Надад хэрэгтэй чамд надад хэрэгтэй нэг зүйл байна. Аа, өгсөнгүү. Ийм л ховоо хичээсэн юм тийм байхаа ч үгүй. За. Энд хүрээдэр. Хүрээдэр. Йоо. Заавал ингэж дууруулж ич алах юм уу намайг? Аа? Үгүй үстэй. Манай Йоо! За уучлаарай. Түрүүнийх бол миний алдаа байсан шүү. Баярлалаа, bro. За чи явж би ардаас чинь махнууд аваад очъё. Яа, ямар ямар зоригтой юм бэ? Яа, шууд тэр зүг рүү яваад л. Level 4 хүргэсэн үү бодвол. Угаасаа тийм. Дээр. Надад бүр цул мах байгаа. Энэ байдлаар бол манай хүн бүр Гэхдээ манай хүн бүр 200 гаруй амьдарсан билээ шүү дээ. Би ч бүр магтаж байна. Ice fuck over. Бариулчаагүй байгаа. Ер нь байна даа чи найздаа хүчдэг гэж юу? Одоо би энийг хийнэ. Найзгаа тэрсэн өмнө төрөхгүй. Энд нэг мод байна бид нэ. Хаана? Өө энэ дүнсэр хаана гэж жоохон сохор нэмэн болоочлаа. Нэт найзынхаа осон төв нь хүрэхгүй бай би. Угаасаа бараг л бүгднгийг нь манай найз олсон ш. Өө юу хийчлээ? Ор хийчлээ. Орчоо одоо бодвол ёо би өөр нь яа дайл гэж үгийг дайд гэж уншаад байна. Дайлыг би өөр нь яа дайд гэж уншаад. Энд л нэг чон байт юм даа үгүй. Тэгвэл нөгөө хэсэгэн чон тэр байгаа тий. За энийг надад өгчих. Йоо, Монгол үзэгчтэйгээ таарна гэж бодоогүй юмсан. За үзэгчтэйгээ тоглосон чинь бүр аймар баяр хөөр мэдрээд ах юм. Энэ нохойнууд яг галанд явж чаддаггүй гэдэг нь өө яг шалгаж ирж. Манай бро хүй худалдаач ирээгүй юм уу? За, худалдаач ирэх хүртэл яг энд тавьчих. Бид нар овоон хэдэн өдөр амьдарнаа. Найзынхаа ухсан зарим газар руу очиод алдарнуудыг туунаа. За энд л байж таарал даа угаас. Оо, хэрэггүй. Найз маань хэрэггүй. Угаас барьж авч байгаа юм харсан. За, дараагийнх нь тэнд байгаа юм. No, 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 байж, bro. Байж. Лүкүрүли. Нөө би аж ахын өрсөлдөх юм аа. За, энэ угаасаа надад хэрэггүй. Оо, бензин. За, шууд гэлүү гүйчих үү. За тэгээ гэнэт уулсан аймар олон хоол. Гүүгээрээ амжинаа, амжин, амжин. Амжин шүү, амжинаа. Амжин зав заавал амжина. Харъя. Ойрхон байна, ойрхон байна. Ойрхон биш шүү. Хасаж өглөө. За, чамайг аа дээр л ирсэн юм уу? Би л авч үуч бидээгүй юм. Ил юм л. Йоо, 100% болгосон, та нарт хэлсэн шүү дээ. Заавал 5 level хүргэнэ гэж. Би заавал 5 level хүргэнэ гэж хэлсэн шүү дээ. За. За. Таагаа бол одоохондоо бол за. Энэгээр чинь нэг юм хийж за зүгрээж яах вэ? Ойрхон double автер юм шүү. Аа, тэрний тактикийг нь олчихсон. Тэрний тактикийг нь олчихсон шүү. Холдуулчхаад авах юм байна. За, гэр лүү хариад хулдайчнаас нэг юу аваад тэрийг тэрэн дээр нь. Бас надтай тоглож байгаа хүн бүр 9 настай гэж. За, одоо ер нь тоглож байгаа хүнийхээ талаар ярихаа болио. Би бас 9 настай гэж тань ярьсан чинь тэр гомдчихвол яах юм. За. Ой, хулдайч хаана энэ? Дандаа л энэний хажуу зогсдог даа. За, мараас ирэх юм байна тий. Наз бүр хоёрдугаар хүүхдийн эрэл гарлаа. Одоо аварч амжих юм болов уу? Яг тэр зүгтээ. Тэнд. Тийм ээ, цуглараад байгаарай. Өө, юу вэ? Өнөөдөр чи атак ирэх юм уу? Нөө, за. Гэр лүүгээ явах нь угаасаа баттай боллоо. За, сумаа цэнэглээд шууд гэр лүү гүйлье. За, мэднэ, нум сумжтай байгаа. Тэр хурдан зогсохгүй бол ер манай гэрт хүн байгаа ч гэдэг дээр юу байхгүй. Гэрэл байхгүй. Ардаас дээлж дээвч билүү тийм монстр хөөгд унал яана. Ой, мэ зааж гинэ. За, чи надад авчих. Наас надаа сумны чи юу байхгүй. Хоёул одоо хэдэн өдөр амьдрах болов бро? Чи 25-ыг авдаг юу авцсан юм уу, bro? Нөө жоохон махны дутагдалд орж байгаа юм даа. Яса. Тийм ээ, bro. Тийм. За харааци ёо. Тийм. Тийм. Тийм, bro. Миний нуусан ч гэлтгүй. Миний чонны эрсийг аваад надад зүгээр дууган энийг өг. Баярлалаа. Дээрэмчдийг дээрэмдэх дараа. За. Би хүүхдээ авахыг бодъё. Одоо ч олигтой шиг сум үлдсэнгүй. Хамгийн гол нь Артурын дайрах. А юу вэ? Артурын дайрсан чинь хүрээд ирлээ шүү дээ. Хүрээд ир. Би чиний угаас цусыг чинь жоохон болгосон. Оо, ганцхан ч юм уу? Тэгвэл наа чи бол ээлж шүү дээ. Оо, сум тус. Гэтэ зүгээр дээ. Манай хоёр дахь хүүхдийг нэр ингэхгүй бол би нэр нэг удаа санд үнэгдчихсэн шүү дээ. За, гаръя. Оо, гоё. Хардаа. Хардаа, хардаа. За явъя, bro. За мэдээж та нарыг заавдгүй байх юм. Энэ мах нарыг. Мах нарыг авахгүй бол манай гэр жоохон махны дутагдалд ороод байгаа. Энэ чар маныг алж малаа тий. Манайх цагаа бэлж мэлээд. Өө юу вэ? Би санд үйжлээ. Үгүй би наадах чинь аварцсан. За эхэлье. Хөв хөв хөв. За явж галаа хийж та. Тэр 5 өдрөөр яг тийм 5 өдөр штэ манайхаан. Бүтэн 5 өдөр штэ. Хүн чи манай хүн чи асуугаад байна. Тэр дүнсэр ямар амар хурдан орой болчихов. За хаана энэ? Нөө. Энэний а тийш дээ рам гараад ирлээ. Нөө рам гараад ирлээ. Аа гоё. Рамаар мод эвдүүлнэ. No, no. Чи зүгээр bro. Би очлоо, bro. Битгий сандраарай. Намайг эмчилж юмсан чамайг зэн эмчлэх нь. Ойрхон аюул магадгүй. Тэр яаж яаж тийм юмд орчдөг юм бэ? Рам дээр ч баригдаагүй л үү. Оо, рам байна. Мөргөөч, мөргөөч. Рам бол мод эвдийн та. Юу чон юм уу? Тийм биш. 22 чон байна. За. No! No, bro. No. No, bro. No, bro. За тэгээ би өсөрье. За ингэж ерөнхийдөө бичлэгээ дуусгая дөө, өндөрлөе. Энэ хүртэл үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Лайк болон subscribe дараад хамгийн гол нь хонхоо асаагаарай. Баяртай. Юу вэ?